болон эрхэл бид хүчтэй дуу хоолойгоор нэгтгэж төсөлхийн төв 1996 оноос эхлэн эрхэн төслийг Монгол улсад хэрэгжүүлж ирсэн. За Улаанбаатар хот болон нутгаас орон нутгаас эрхэн төсөлд оролцохоор хүрэлцэн ирсэн багш сурагчид та бүхэнд энэ өглөөний энэ өдрийн мэндийг хүргье. Сайн байцгаана уу? Сайн. За сайн. За иргэдийн оролцоог төрийн бодлогод тусгаж байж л хууль шийдвэрүүд иргэдийн хүсэл сонирхол шаардлагад нийцэн сурагчид өөрсдийн сургууль орон нутгатаа засаж залруулах, өөрчлөн сайжруулах шаардлагатай асуудлуудыг хилцүүлгээр гарган ирж судалгаа нотлогоо цуглуулан хууль дүрэм судалж өөрсдийн бодлого боловсруулан төр засгийн байгууллагуудад санал болгох, хамтран шийдвэрлэх зэрэгт сургаж байгаа нь энэ төслийн утга учир юм аа. Би энд орчуулга яваад байгаа учраас жоохон удаан яриад байгаа шүү. Хүүхэд наснаас харилцааны мэдлэг чадвартай, идэвхтэй, оролцоотой, иргэд болон төлөвшөх нь Монгол улсын хөгжлийг хурдасгах, нийгмээ сайжруулан өөрчлөх асар их хүч хоригдлогдож байгаа хэрэг юм аа. Манай нийгэмд тулгамдаад байгаа олон асуудлаас хамгийн их бухимдалд өрүүлдэг төрийн байгууллагын хүнд суртал, авилгал, хэл хахуул зэрэг бусрамг үүсгэлтлүүдийг иргэдийн оролцоог нэмэгдүүлэх, идэвхийг сайжруулахад эдгэрэх эмгүүд нь энэ билээ. Тэгэд энэ байдалд дүн шинжилгээ өгч өөрсдөө гаргалгааг нь гаргаж байгаа нь энэ иргэн төслийн язгуур одоо үндэс юм байна. Энэ төслийг санаачлан олон жил доктортой хэрэгжүүлж байгаа иргэний боловсролын төв дэмжиж ажилласан Америк нэгдсэн улсын хөгжлийн агентлаг World Learning байгууллагуудад талархал илэрхийлье. За мөн энэхүү төсөлд сурагчдаа хамруулан оролцуулж чиглүүлж ажилласан багш нартаа бас давхар баяр хүргье. Ингээд төсөлд идэвхтэй оролцож байгаа та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Энэ төслийг 96 онд эхлүүлж ирсэн бид нар. Тэгтээвэл ийм үр дүнтэй ийм одоо ямар давуу тал ийм хүүхдүүдэд ямар ийм үр дүн авчрахын тэр үед нэрээр хамгаалж мэддэг байсан. Тэр үед чинь бид нар ч өөснөө ч ялчил гэдэг мань юу яг бас сайн мэдэхгүй байлаа шүү дээ, тийм ээ. Тэгэл Америкийн багш нартай уулзаад ийм төсөл хэрэгжүүлэхэд нь тгийгээл эхэлсэн. Гэтэл өнөөдөр бол энэ төслийн үр дүн бол үнэхээр асар их гэдгийг би хувьдаа их ойлгож эхэлж байна одоо. Яагаад гэвэл манайх чинь 25 жил ажиллаад маш олон төсөл хэрэгжүүлсэн. Энэ дотор бол иргэн төсөл бол хамгийн үр дүнтэй. Яагаад гэвэл та бүхэн мэднэ Монгол улсын үндсэн хууль нь Монгол улсын засгийн бүх эрх ард түмний мэдэлд байна гэж заасан байдаг. Тэгэхээр тэр бүх эрхээ ард түмэн яаж эдлэх юм бэ? Тэ мэ? Оролцож яаж эдлэх шүү дээ. Төрийнхөө бодлогод саналаа өгнө. Төрийнхөө бодлогыг дүн шинжилнэ. Энэ бодлого чинь аягүй сайхан болж байна. Энэ нь болохгүй байна. Бид нар ингээд түмэн хууль байдаг тийм ээ, боловсролын тухай хууль, эрүүл мэндийн тухай хууль, янз бүрийн стандартууд. Гэтэл сургууль дээр очиод үзэхэд цайны газар, биеийн тамирын зал, эсвэл багш нарын харилцаа, хүүхдүүдийн харилцаа гэдээ маш их олон тулгымцсан асуудлыг хүүхдүүд өөснөө гаргаж ирээд тэгтээ тий зүгээр нэг шүүмжлээд муулаад суухгүйгээр биднэрт ийм гарц харагдчих байна аа. Төр миний хамтарч хийе. Бүгдээрээ энийг бид нар ингэж оролцсон, ингэж туслая, та нар бид нар шийдвэр гаргаж өгөөч гэж шийдвэр гаргачтай хандаж асуудлаа дэвшүүлдэг нь маш их одоо жинхэнэ иргэдийн оролцоо, арчлын хэрэгт орж байгаа иргэдийн оролцоо мөн юм. Тэгэхээр ийм иргэд олон тоотой болвол иргэний нийгэм Монголд бий болно. Төсөлд оролцох саналтай сургуулиуд Улаанбаатар ба Төвийн аймгийн багш нар сурагчид орж болно гэж заасан чинь Говалтай аймгийн Чандамн сув, Хөвсгөл аймгийн ямар сум бэлээ Улаан уул билүү те. Сүхбаатарын Батширээт гэдэг ингээд бүр
өөр хангаан 18 сургууль, ховдын 10 сургууль, дорнтын 5 ийм олон сургуулиуд өөснөө бидний оролцсоо гэхдээ бид нар үгүй гэж хэлж чадаагүй. Тэгээд энэ сургуулиуд бүгдээр оролцсон нийтдээ 70 сургууль. Ирсэн талаар хэдүүлээ танилцуул, хоорондоо хамтдаа танилццгаая.